Сайн байцгаана уу? За ногоон коммент нэвтрүүлгийн удаах дугаар эхэлж байна. Та бүхэн сайхан амьдцгааж байна уу? За өнөөдрийнхөө дугаараар бид Монгол улсад байхгүй нэгэн шинэ сэдвээр ярилцах гэж байгаа. Төрөө төрөний нэвтрүүлгээр ярьсан хагас пассив хаус гэж яриад байгаа. Энэ ногоон хаусыг барьж ах явцад жидүүчд тэрэнд оролцож байгаа захиалагч гүйцэтгэгчдийн дунд хүнлэнгийн юм хянагч гэж нэг зүйл орж ирж байгаа тийм ээ. Чанарын хянан баталгаажуулалт гэдэг. Тэгэд энэ яагаад заавал энэ чанарын хянан баталгаажуулалт хэрэгтэй болсон юм бэ? Ер нь бол өнөөдрийн бидний нэвтрүүлгээр яригдчихж байгаа энэ чанарын хянан баталгаажуулалт гэдэг зүйл бол том барилга дээр том компаниудад бол байдаг зүйл. Ер нь одоо жишээлбэл замын салбарт, барилгын салбарт, уул уурхайн салбарт одоо ер нь бол технологийн нарийн үйлдвэрлэлийн салбарт бол өдр тутам байдаг хиллэг. Ганцхан энэ ямар салбарт ерөөсөө байдаггүй хиллэг вэ гэхээр жидүүч тийм ээ бие чаднууд гэж бид нар бас ярьдаг. Хуваарь хөдөлмөр эрхлэгчдийн салбарт бол ерөөсөө огт байгаагүй. Тэр зэрэг нутгийн шийдэл төрөн бос байгуулахын зүгээс хуваарь хөдөлмөр эрхлэгчдийг бага хүүтэй, хүртээмжтэй зээлэр санхүүжүүлж одоо тийм далайцтай үйл ажиллагаанд оролцуулах үргэлж жидүү хөвөрөө байхгүй бас томрох болцоог нь олохын тулд дутагдж байгаа нэг зүйл дээр нь туслая гэсэн ийм төсөл хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр манай энэ төслийг бол Азийн сан гэд олон улсын төрөн бас байгууллага байдаг. Азийн сан ивэнттгээд бид нар Азийн сангийн тусламжтайгаар яг одоо энэ сард энэ сараас эхлэн бид нар бол жижиг дунд үйлдвэрүүдэд чанарын хяналтыг мэдээллийн технологийн тусламжтайгаар нэвтрүүлэх нь гэдэг ийм төсөл хэрэгжүүлж байгаа юм л та. Тэгэхээр энэ төслийнхэн хүрээнд бас бид нар өнөөдрийн тайлбарыг өгөх гэж байгаа юм аа. За тэгэхээр том компаниудад бол чанарын хянан баталгаажуулалтыг бол одоо нэг бүхэл бүтэн хороол барьж байгаа тохиолдолд тэр компани өөрөө зардлын дагаад тэр хянан баталгаажуулалтыг одоо нэг 2-3 инженерээр хийлгчиж болж байгаа тий. А гэтэл жижигхэн ийм одоо бага өртөгтэй жишээлбэл манай одоо төслийн хагас пассив хаусн дээр ажиллаж байгаа жидүүчдэд энийг ингээд хэрвээ яг бүтнээр нь оруулаад өгөх юм бол тэр компани бол ерөөсөө тэр чанарын хянан баталгаажуулагчаа цалинжуулах гэж л ерөөсөө асар их зардал дампуурчих гээд байгаа шүү дээ тий. Тэгэхээр инженерүүд бол өндөр цалин авдаг. Дээр нь инженерүүд бол нарийн мэрэгсэн байдаг. Тэгээ инженерүүдийн ажлын цагийн үн өртөгтэй байдаг. Тийм учраас ер нь жижиг дунд үйлдвэрүүд төр ингээд инженер байдаггүй. Инженерүүдийг цалинжуулж чаддаггүй. Тэгээд инженерийн тэр хийх ёстой хөндлөнгийн хяналтуудыг талбай мастер энэ гэдэг янз бүрийн тэм чанарын хяналтын техник санхүүжүүлж ерөөсөө чаддаггүй. Амьдралд нь ерөөсөө нийцдэггүй. А 3 дугаар тэдэрт маркетингийн зардал байдаггүй гэх мэтэр нөгөө бичиг цаасаа бүрдүүлэх бичиг цаасаа үе шатны дагуу баримтжуулах гэдэг ажлыг хийхэд зардал нь хүрдэг учраас энэ ажлыг ерөөсөө хийхгүй орхигдуулад ирсэн байгаа юм л та. Тэгэхээр зардал нь байхгүй энэ ажил нь орхигдсноос болоод маш сайхан барилга барьдаг жидүүчин байлаа гэхэд жидүүний жижиг дунд үйлдвэр байлаа гэхэд тэр үйлдвэрийнхэн үнэхээр энэ барилгынхаа хийж байгаа ажлаа үе шат болгонд нь ийм өндөр чанартай хийсэн шүү гэдэг баталгааж уус нэгч гар усгүй байхгүй. Нэгч тэгээгүй учраас ерөөс тэгээгүй учраас түүх үсэхгүй, түүхгүй учраас банк зээлэхгүй, зээлийн их үсрэгүй учраас хэрэглэгчээ олж чадахгүй тий. Тэгээд хамгийн өндөр хүүтэй ломбардын зээл, хамгийн өндөр хүүтэй хамгийн муу зээлийг авч таарат байдаг. А гэтэл хамгийн одоо хөнгөн зээл нь тэднэрт олддгоо. Ногоон зээл нь тэднэрт олддог. Яг үнсэл энэ баталгаажуулалт бүртгэжүүлэхгүй учраас тийм ээ. Түүхгүй учраас тий. Тэр зэрэг бид нар энэ ер нь төрүүчийн бас санхүүжилтийн тухай нэвтрүүлгэн дээр бол бид нар энэ тухай бас яригдчихж байгаа. Ер нь альваа нэг юмд түүх үүснэ гэдэг бол дараа дараагийн баялагийг их суруулж юм байна. Энэ хүн ажлыг сайн хийдгэн шүү гэдэг түүх үүсэх юм бол тэр хүнд дараагийн ажил олдно. Энэ хүн зээлээ сайн төлдгэн шүү гэдэг түүх үүсвэл тэр хүнд дараагийн зээл олдно. Тэр зэрэг тэр хүний дараа дараагийн боломжийг нэмэгдүүлэхийн тулд түүх үүсгэх буюу баримтжуулах үе шатны дээр зөв юм аа зөв цагт нь баримтжуулах гэдэг бол айгүй чухал шаардлага үүсэт юм л да. Тэгээ энэ баримтжуулах гэдэг ажил нь бол өртөгтэй ажил байна. Төлбөртэй ажил байна. Энийг баримтжуулахад шаарддаг техник, тоног, төхөөрөмж, инженерийн цалин малин гэдэг бүх юм нь өндөр өртөг зардалтай байна. Тэгэхээр бид нар олон жидүүчдийг зорлонгоо өөрчлөхөд 70 дуудахын тулд энэ ажил руу олон жидүүчдийг оролцуулахын тулд бид нар тэдний төлж дийлэхгүй байгаа чанарын хяналтын систем дээр нь хөрөнгө оруулъя гэж ингэж шийдсэн байхгүй. А тэгэхээр тэр чанарын хяналтын маань бол хүнээр дамжиж хийгдэхээс гадна тэр бичиг цаасны олон ажлыг хөнгөвчлөхийн тулд одоо энэ Азийн сангийн дэмжиж байгаа хамгийн чухал ажил маань тэр технологийн шийдлийг оруулж өгч байгаа тий аппликейшнийг өргөжүүлж одоо манай миний шийдлийнхнийг хэрэгэлдэг аппликейшнийг өргөжүүлж чанарын баталгаажуулалтын шин одоо
функц нэмж байгаагаараа бас онцлог байгаа тий. Тэгэхдээ яг энэ чанарын баталгаажуулалтын хүснэгтийг яаж нэмдэг, ямар үе шатанд нь чанарын баталгаа шаардлагатдгийг, яавал тэрийг одоо инженерийн шийдлийн хувьд зөв хийдгийг гэдэг бол бид нар мэдэхгүй шүү дээ. Тэрэн дээр бол бид нар эксперт одоо хүслэн ажиллаулж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо манай нутгийн шийдэл төрийн бас байгууллагад яг энэ чанарын баталгаажуулалтын чиглэлээр одоо энэ бүтцийг зохиож бэлтгэж өгсөн инженерийг хойлоо зочнаар үрэй тэх үү. Өнөөдөр ногоон эксперт зочноор нутгийн шийдэл төрийн бас байгууллагатаа Хагас Пассив Хаус төслийн менежерээр ажиллаж байгаа Даштоваг урьж оролцуулж байна. Тэгэхээр Даштова маань одоо Хагас Пассив Хаус гэдэг ногоон барилгын одоо барилгын инженерээр ажиллаж байна. Тэгэхэд энэ барилгын тооцоол одоо бүх бэлтгэн нийлүүлэлттэй холбоотой асуудлыг, procurementтэй холбоотой асуудлыг, татаа олт холбоотой асуудлыг бол тооцоолж ногоон гэдэг одоо энэ барилгын цогцыг бүтээж байгаа энэ инженерүүдийн нэг. Тэгэхээр хамгийн гол нь одоо өнөөдөр Даштоваг урьж оролцуулж байгаа, чамаг урьж оролцуулж байгаа нэг шалтгаан нь бол бид нар энэ барилгыг барихад оролцож байгаа жидүүнүүд чанарын хяналтын системээр явна гэдэг бол бид нар нэвтрүүлэгтээ онцолж байгаа. Тэгэхээр энэ чанарын хяналтын системийн тухай өнөөдөр ярих гэж өрсөж юм а. Тэгэхэд ногоон барилгад ялангуяа Хагас Пассив Хаус гэдэг энэ барилганд чанарын хяналт хаана нь орохоор яаж одоо цохогдсон байгаа вэ? Ялмаа хяналт баталгаажуулалтын ажлыг хийх юм бол заавал төлөвлөлдөг. За энэ бол үндсэндээ бол инженерчлэлийн зарчим гэж ойлгож байна. За энэ зарчмынхаа үүднэн дээр бол ерөнхийдөө барилга угсралтын ажлаа жижиглж одоо үе шат болгоод чухал мөчлөгүүдэд нь буюу 5 удаа одоо очиж яг газар дээр нь очиж хянж шалгаж акт бичгээрмтийн бүрдүүлж үзсний дараа баталгаажуулаад тухайн ажлыг одоо үргэлжлүүлэх зөвшөөрлийг олгоод явуулна гэсэн одоо rolling basis гэж ярьдэн дээ англиар бол ерөнхийдөө байнга оролцож тухайн төсөл дээр нь үе шат болгон дээр нь оролцож тийм явна гэдэг төлөвлөгөөтэй байгаа. Одоо жирийн бусад барилга дээр ийм хяналт ирнэ явдаг уу? Ер нь бол манай яг барилгын системийн хувьд бол өөрөө жоохон онцлогтой. Хууч нэг коммунист системээсээ салаагүй мэрэгжлийн хэлтэй байгууллагаас хянч гэдэг юм. Эсвэл гүйцэтгэгч дангаараа төслүүдэд хариуцаж овчдаг. Эсвэл захиалагч хяналт ордог ч юм уу. Хөндлөнгийн хяналт гэдэг юм бол ер нь бол олон улсын төслүүд, замын салбар ч гэдэг юм уу, бусад эрч мөчний салбарууд тэр байдаг болохос ш. Одоо баг үнийн дүндээ жижиг дунд одоо хэмжээний төслүүд гэх юм уу, барилгын төслүүд төр бол энэ бол харьцангуй байдгүй ойлголтууд. Тэгэхээр зэрэг манай одоо Хагас Пассив Хаусын анхнаасаа бүтээгдсэн хэмжээ бол нэг 6-6-6-8 хэмжээтэй. Яг айл бол өмчийнхэн газар дээр барьдаг байшин шүү дээ. Тэгэхээр айл одоо өмчийнхэн газар дээр барьж байгаа бусад байшингууд дээр ер нь чанарын хяналт гэж байсан өмнө байхгүй. За энэ ажил дээр бол харьцангуй шинээр орж ирж байгаа. Элемент тоогоод байгаа барилгын салбар дээр. Ялангуяа олон тоогоор жижиг жижиг байшингууд дээр гарч ирэх. За үн өртгийг яаж тооцоолох вэ? Шийдлүүдийг яаж тооцоолох вэ гэд. За энэ бүхэн дээр бол маш олон талын инженерүүдтэй бол хамтарч ажиллаж байгаа. Одоо Хагас Пассив Хаус гэдэг энэ 6-8 хаусыг барихад ямар ямар чиглэлийн инженерүүд оролцож зөвлөгөө өгдөө? За одоо би өөрийнхөө төсөл дээр хэлэхэд бол одоо тодорхой хүмүүсд бол бас нэрийн дүртэй талархсанаа илэрхийлж. Юуны дүрэнд бол архитектор, байгаль, за үүний дараа барилгын бүтээцийн зургийг гаргасан чанарын төлөвлөлт компани инженерүүд, за мөн Schneider Монголиагийн одоо гүйцэтгэх захирал итгэлт найзтай бас баярлаа гэж хэлмээр захиалгын электроникийн тал дээр бидэнд бол маш их зөвлөгөө өгч байгаа. За дулаан хөргөлтийн тооцоон дээр бидэнд тусалж байгаа доктор Яндангом гэх мэтчлэн манай баг их олон хүний одоо ур ухаанаа дайталж гаргаж байгаа. Тэнүүн гэдэг нэг залуутай бас хамтарч ажиллаж байсан. Тэр одоо ямар чиглэлээр ажиллаж байна? За тэр бол тэнүүн бол манайхаар бол хянагч, одоо супервайзер гэдэг жирдэг л тайглалаар бол чанарын хянагчаар бид бүхэн сургаж аваад одоо ирээдүйд яг газар дээр нь түүний хэрсэл 5 үеийн шатмчлгууд дээр газар дээр нь очиж хяналтаж баталгаажуулах тийм хянагч байгаад байгаа инженери. Баталгаажуулна гэж та дахин дахин яриад байна л да. Юуг баталгаажуулж, хэнд баталгаажуулж өгөх гэж байна? Юу юм? Баталгаажуулах гэж. Нэгдүгüрт хянах гэж нэг ойлголт байгаа. Супервижн гэж ойлголт байгаа. За дараа нь тэрийгэ дахин баталгаажуулах шүү дээ, тийм үү? За арай хоёр ойлголт. За тэгэхээр юу гэдэг вэ гэхээр мэдээж гүйцэтгэгч, захиалагч талын инженерүүд оролцоод тухайн үе дээр бол өдөр тутмын хяналтыг бол хийгээд явна. А тэрэн дээр нэмж баталгаажуулах хөндлөнгийн хяналтч орж ирж
альва нэгэн одоо ашиг сонирхлын зөрчилд автагдлгүйгээр хянан баталгаажуулдаг гэсэн. Бидний яг зураг төсөл техникийн шаардлагын дагуу тухайн барилга маань гүйцэтгэж гин үгүй юу гэдэгтэй. За мөн тэгээд дуусахгүй дээрээс нь нэмээд одоо миний зүгээс ч гэдэг юм уу дээд шатны менежментийн зүгээс аудит тус давхар явагдана. Энэ яагаад ингэж энэ жижигхэн байшин дээр те айл хувийнхаа мөнгийг гаргаад хашаандаа барих гэж байгаа энэ жижигхэн байшин дээр яагаад ийм одоо сүртэй хяналт орж ирхэлсэн юм? Тэгээ бидний хувьд болохоор мэдээж олон улсын байгууллагууд банк санхүүгийн томхон байгууллагуудтай харьцаж байгаа учраас санхүүжүүлэгчд нь баг өөрсдийнхөө шаардлагыг тавьдаг. За ямар одоо гүйцэтгэлийн стандартууд гэж ярьдیں۔ Одоо олон улсын гүйцэтгэлийн стандартууд, олон улсын чанарын хяналтын систем ч гэдэг юм уу. За тийм утгаар учраас ямар нэгэн эрсдлээс энэ төсөл бол ангид байх хэвээр, олон улсын зарчмууд дээр байх хэвээр, хөрөнгө оруулагч тал дээр ямар нэгэн эрсдэл үүсэх учиргүй. А зөвхөн мөн нөгөө утгаараа тухайн үйлдвэрлэгдэж байгаа бүтээгдэхүүн үйлчилгээ маань хамгийн өндөр үнцэнтэй. За тэгээд мэдээж нөгөө төлөвлөсөн цаг хугацаа төсөвтэй багтсан тийм байл гэж байна. За тэгээд энэ бүхэн маань нийлээд ерөнхийдөө орчин үеийн инженерчлэлийн төслийн чанар гэдэг ойлголтыг явуулж байгаа. Одоо түрүүн хэлсэн шүү дээ. Одоо хагас пассив хаус дээр 5 чанарын хяналтыг яг газар дээр нь хийж хянан баталгаажуулна гэж тэр 5-ыг нэрлэж. За та бүхэн эхлээд газар шуурга бэлдсэний дараа манай гүйцэтгч нар маань очиод суурийн хэв ашимл арамтурчлсан зангицсны дараа манай инженерт захиалга өгнө. За хүсэл дэлгэнэ гэсэн үг. Тодорхой энэ хугацаанд хэдэн өдөр хэдэн цагаас ирээд үзээд өгөөч. За манай хянагч маань очиод яг зураг төслийн дагуу 100% хянаад бичгээр нь төлөвлөлөө 100% зөв хийж өг гэх тээ. За эхний шатны. За хоёрдугаар шатны болохоор модон арам үс арама зангицсны дараа яс модо зангицсны дараа манай инженер очиж мөн зураг төслийн дагуу байна уу? Зүгээр босоо хэвтээд ингэхний дараа ямар нэг алдаа гарч үгүй юу гэдэг. Тэгээд өөрөө инженерийн юм хяналт бол бүр миллиметрээр хэрэгдэг нарийн хяналтууд байдаг. За тэгээд тэрний дараа бол дулаалгын материалууд маань зөв хийгдэж үү. За тэгээд дөрөвт болохоор дээвэр болон ханы битүүлэг маань яг 100% тэр тухайн хэсэг бүтээцтэй 100% нийцэж хийгдэж үү, зөвлөлийн дагуу хийгдэж үү гэдгийг шалгана. А тав дахь дээр нь болохоор нөө инженерийн шугам сүлжээ гэж ярьдаг. Гэхдээ манайх бол бий даасан байгаа нөө бохирусны систем, агааржуулалтын систем маань зөв хийгдэж үү, өсрөгдөж үү гэдгийг одоо ажилуулж үзээд шалгаад байна. А нөгөө чанарын хянагч хийгч байгаа залуучууд ямар мэрэгжлийн хүмүүс энэ чанарын хяналтыг хийж чадах вэ? Боловсрал гэхээсээ илүү мэрэгжсэн, туршлагатай ямар нэг инженерийн салбарт ажиллаад үтсэн хүмүүс байвал сайн байдаг. Яагаад гэхээр мэдээж онлайн мэдлэгээс бол практик зөвөрнө. Практикт яадаг вэ гэхээр мэдээж нөгөө нэг бичиг цаасаа боловсруулах, яаж нөгөө нэг үр дүндээ бүтээмжтэй ажиллаа явуулах вэ гэдэг хурд их шаарддаг. Цаг хугацаа их ордог. Тэгээ тухайн хүнээс их нөөц болцоог нь хувийн зохион байгуулалтын их өндөр шаарддаг ажил учраас ерөөдөө ийм зүйлс шаардлагатай. Тэгээд мэдээж тухайн мэрэгжлийн ямар нэг инженерийн салбарын одоо коллежийн төвшөнд гэх юм уу та одоо коллеж төгссөн ч байдгүй мэрэгжлийн сургалт төлөвлөлийн төв бакалаврын зэрэг одоо шинжлэх ухааны юу л та тухайлбан төвшөлт эсвэл төгссөн хүн болох юм уу? Болно. Эсвэл ихтэй сургууль одоо инженерийн салбар хоёр төрлийн төгссөн хүмүүс. Тэгэхээр зураг төслөө уншиж ойлгодог. Даалгавраа маш сайн мэддэг хүн л байх хэрэгтэй юм ба шүү дээ, тийм технологи мэддэг. Тэр бол их харьцсангүй ойлголт л доо. Яагаад тэгэхээр зүгээр мастерууд бас байж болно, сайн ажилчид ажиллаад явцсан тохиолдол зөндөл байдаг л доо. Тэгэхээр тэрийг бол заавалчуд гэж хязгаарлах нь бол өөр агуур үсгэл. За чанарын хяналтын хүмүүс баталгаажуулахгүй гол уу яах юм? Зэр чанар хангахгүй байна гэдэг үзүүлэлт гарвал яах вэ? Ямар үр дагавар авчрах вэ? Энэ бол мэдээж олон хорог хөрөлтэй. За нэгдүгээр нь ямар асуудал үүсэх вэ гэхээр мэдээж захиалагчийн хувьд нөгөө нэг төлөвлөсөн хугацаанд юм аяж чадахгүй. За хоёрдугаар нь гүйцэтгэгчийн хувьд бол өөрөө торгуулд орно гэсэн үг. Гэрээнийхөө үрд ялуу алдан хүлэн, хугацааны алдан хүлэн. За бүр байг гэхэд хэрвээ манай хянагчийг дуудчаад хуцаанд юм аямжаггүй л манай хянагч чадахгүй гэж яваад өглөөхөд дахиад дуудахад дахиад манай хянагчийн зардал гэж бас байгаа. Явахад тэгээд нөгөө нэг гүйцэтгч маань тэр зардлаа төлж таарна. Тэгээд ер нь бол их хор өнөлтөл тэ. Олон хүмүүс зэрэг одоо хагас пассив хаус захиалъя гэх юм бол олон инженерүүдийн хүчин чадал хэрэгтэй болно шүү дээ. Тэгэхээр энэ бүх байгуул хүмүүс нэг байгууллагын нэг харьяан дор ажиллахгүйгээр уян хатан оролцох нөхцөл болцоог бий болох үднэс ап хөгжүүлэх хэрэгтэй болж байгаа шүү дээ тий. Тэр зэрэг энэ апын тухай нэг эхний зүгээр
хөнгөө ойлголтог өгөөч. Аптер бол хяналт хүн бол бүх хяналттай утсыг бол цахим хэлбэрлэл рүү оруулсан байна. Тэгэхээр хяналттай утсан дээр бүглөөд явчихна гэсэн үг. Тэгээ ядаж л нөө хяналт хүн маань цүг дүүрэн цаасч ирээд яваад байхгүй. Зөвхөн гар утсаар өөрөө ажиллаад юмаа хийгээд явна гэсэн үг. Тэгээд иймэрхүү менежмент юм бол манай чинь болохоос одоо том Японууд гэх мэт Америк нэгдсэн улс эднэрт бол маш их үүрэг хэрэглэж. Ялангуяа нөгөө нэг гамшигын дараах менежментэд бол иймэрхүү аппуудыг маш их үүрэг хэрэглэдэг. Ягаад гэвэл одоо нэг цунами болоо за Америк нэгдсэн улс одоо Орлион готч үү гэмүү цунами болоо бүх юм зүрж штэ тэр бүтсэн. Тэгэхээр маш олон нөгөө нэг дид станцууд ч байдаг юм уу маш олон юм маш хурдтай нөхөө зэргийг болохоор уламжлалт арга барилаар явахаар одоо хэд дахиих цаг хугацаа алдаад байдаг. Шуурхай тэр Нью Орлиан хотын сая сая үний эрчим хүч тасалдсан усгүй болсон байдаг. Гамшиг нөхцөл үүсчээд байдаг. Тэгээд иймэрхүү кейсүүдийг судлаад үзээд тахаар олон дахин одоо хурцах боломжтой. Бүтэмжийг олон дахин өндөрсөх боломжтой. Тэгэхээр тэрийг бид нэр одоо адапт хийгээд автсан л гэсэн юм биш. Тэрийг бидний хувьд бол хийхээс өөр аргагүй болчихоо. Манай өөрөө төслийн онцлог байгаа л да. Төсөл маань өөрөө тухайн иргэний худалдаа авах чадварт нийцсэн гэхээр дунд бага хэмжээний инженерийн төсөл олчиж байна. Тэгэхээр бага хэмжээний инженерийн төсөл төр нөгөө нэг зарцуулж байгаа төсөв мөнгө маань харьцангуй хязгаарлагдмал. Тэгэхээр тэр хязгаарлагдмал төсөв мөнгөндөө тааруулжлаа тэ бид бүхэн ажиллахаас өөр аргагүй болж байгаа гэсэн. Одоо би бас нэг юм тодруулах гэдэг нь л да. Одоо task manager жишээлбэл хөгжүүлж байгаа тий тэр task manager янз бүрийн бэлтгэл нийлүүлэгчэд ажиллаж байгаа тийм ээ. House-ыг одоо жишээлбэл нэг л компани барихгүй жишээлбэл нэг зөвхөн жорлонгийн ухдаг хүн ирээд жорлонгийн саарал төсөнд хийчээд яваад өгөхөд тэрэн дээр нь л тэр хяналт нь явагдаад байна гэсэн үг үсттэй тийм ээ. Ер нь ухаалгын шийдэхийг хичээж байгаа. Өөрөө инженерчл гэдэг маань өөрөө ухаалаг байдсан латин үгнээс гаралтай үг байна. Зураг төсөл нь бол бүр детальчлан бол гарцсан байгаа шүү дээ байшин гин тийм ээ. Тийм гарцсан байгаа. А энэ дээр өөр инженерчл гэдэг маань өөрөө шинжилгээ ухаан ч юм уу технологи биш л те. Энэ бол зарчим ухаалгаар л бүх шинжилгээ ухаан технологийн олдтой даваа талыг ашиглаад альва зүйлийг газар дээр нь ухаалгаар шийдэл гэж байна. За тэгээд ухаалгаар яаж шийдэх вэ гэхээр мэдээж биднес өөрсдөө шинэ юм зохиогоод одоо гарах гэхээсээ илүү олон улсад орчин үед хэрэглэж байгаа менежментийн арга хэрэгслүүдийг хэрэглэл явуучна гэсэн. А тэгээд яг үзэгчд сонирхож магадгүй их олон юм хянах шаардлага гарна л да орчин үеийн одоо хянагчин гэх юм уу да одоо манах инженер гэж яриад өөрөөсгөл яриад энэ хүмүүс болох менежерүүд. За менежерүүдийн хувьд ямар шаардлага тат гэхээр тухайн технологи сайн мэдгээс гадна гэрээ хэлтэл эрхцүү мэдлэг байгаль орчин гэтэл хөдөлмөр хамгаал аюулгүй байдал гэдэг юм маш олон талын тийм мэдлэгтэй байх шаардлагатай болчиход байна. За тэгээд тэр бүхэн тус сургалт байна. За энэ ташрамд бас үзэгчдтэй хандаж хэлэхэд өнөөдрийн энэ нэвтрүүлгээр яригдчихж байгаа чанар чанарын хянагч гэдэг хянан баталгаажуулагч гэдэг энэ одоо ажлыг яаж хийдэг юм бэ? Ялангуяа хагас пассив хаус дээр яаж хийх вэ гэдэг дээр тусгаалн сургалт явагдана. Тэгэхээр энэ сургалтыг бас Азийн сан ивент итгэж байгаа жижиг дунд үйлдвэрүүдэд чанарын хяналтын системийг мэдээллийн технологи ашиглан нэвтрүүлэх тухай гэдэг ийм төслийг нутгийн шийдэл яг одоо хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ төслийн багшаар бас манай өнөөдрийн комментийн зочин бастаа өөрөө яг энэ төсөл дээр багшаар ажиллаж чанарын ханагч бэлтгэх сургалтыг явуулах болно гэдэг энэ ташрамд бас зарлие. За та бүхэн сая манай ногоон экспертийн зөвлөгөөг сонслоо. За тэгээд хяналт баталгаажуулалт гэхлээр бас яг жидүүчд ерөөсөө тиймтэй ажиллаж үзээгүй учраас одоо нэг төрийн хяналт шиг нэг тийм айдаг зүйл юм шиг бас бодож болохгүй тийм ээ. Энэ бол та бүхэнд түүх үсэхэд тусалж байгаа шин систем юм байна. За тэгээд энэ эднэр маань бол та нарын ажлын дундуур ороод тий бичиг цаас бүглүүлж аягүй их тийм ажилгаа орохгүй Азийн сангийн дэмжлэгтэйгээр ийм одоо аппликейшн дээр ажиллаад явчихна. Тэгэхээр энэ бол маш ажил хөнгөвчлсэн. А тэгэхдээ хийж байгаа бүх зүйлийг чинь 5 үе шатаар баталгаажуулж та бүхэнд одоо эрэг түүх үүсгэх ийм одоо нөлөөллийн маш сайхан ажил болж байгаа шүү. Тэгээ хамгийн гол нь нэрийн эцсийн зорилго бол цэвэр агаараар амьсгалах, цэвэр орчинд амьдрах байгаа. Тэгэхээр зэрэг энэ орчинг илүү цэвэр болгох ажилд бас хов нэмэр оруулахад чинь туслах ийм ажил болж байгаа шүү гэдэг хэлмээр байна. За ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг үгээр дуусгая. Баяртай.